Ще страда и какво Сайн байцгаана уу хүнд үзэгчтэй. Өнөөдөр ороо дефакто нэвтрүүлгийн зочноор Дээрхийн гигантийн 14 дүгээр Далай лам Данзан Жамс оролцож байна. Good evening, Your Holiness. Та амар байна уу гигант минь? Are you keep still? Та цаг задалж угсардаг дуртай ажиллаа хийсээр л байгаа юу? Occasionally. Хаятал. Монгол улс 25 жилийн турш эдийн засаг, улс төр, оюун санааны асар том шилжилт хийсээр явж ирлээ. Гэхдээ өнгөрсөн нийгмийн үзэл суртал сэтгэлгээнээс их зүйл үлдэж, коммунизмаас капитализм шилжихийн хугацаанд Монгол улс хэрхэн өөрчлөгдсөн гэж та боддог вэ? Далай тооны during Cultural Revolution соёлын хувьсгалын үеийн and the Indian улс шиг for period уламжлалт ёс зан шил бурхны шашин оюунлог оршихуйг the traditional culture үгүй эсгэж устгаж байсан цаг үе Монгол орныг дайрсан шүү дээ. But then, see, any spirituality is very much related with хүмүүний оюун санааны оршихуун, emotions, сэтгэлийн хөдөлгөөн, and culture, соёл, also, ёс заншилтай холбоотой. Very much part of their life. So political reason. Энэ оршихуйг try to улс төрийн шалтгаанаар устгах гэж оролдох нь боломжгүй. Өнөөдөр Хятадд бурхны улам бусад шашны сүсэг үшрэл улам өсөж газар авч байна. Монгол ба Оросын холбооны бурхны шашинтай хэсэгт шашны нөлөөг бууруулах бүр орм өргүү устгах оролдлого хийгдэж байсан. Like Mongolia. Танайд чөө болсны үед маш олон лам сэхэтнүүдийг устгасан. But when I 1979 онд Монгол улсыг коммунист дэглэмтэй байхад анх айлч ирсэн. Тэгэхэд төрийн албаны хүмүүс гадна бүгдээрээ л шашингүй коммунист юм шиг харагдаж байсан ч ганцаарчлал уулзаад үзэхээр бүгд л сүсэг үшрэлтэй гэдэг нь бэлт байсан. Гэхдээ өнөөдөр Монгол улс капиталист тогтолцоонд шилжиж орчин үеийн боловсралтай болж байгаа ч хөгжлийг материалын хүчин зүйлсээр хэмжиж хүмүүс эд зүйс бэйт байлагт ихээр татагдах болж. Гэхдээ эд хөрөнгө дотоод амар амгланг авчирч чаддгүй гэдгийг цаг хугацаа харуулдаг. Бид монголчууд эд хөрөнгөний араас л илүү яваад байна да. Хятад шалгаагүй. Хаа сайгүй зөвхөн мөнгө бит эд байлгийн төлөөл амьдарч байгаа баян чинээлэг хүмүүс зөндөө. Гэхдээ зарим нь магдгүй ихэнх нь дотроо эд хөрөнгнөөс илүүтэйгээр амьдралын утга учирыг эрэлхийлж байна. Барууны орнуудад ч ялгаагүй. Бурхны шашныг төрийн шашин болгож хэдэн зууны турш дээдлж ирсэн монголчуудын амьдралын хэм маяг, соёл, ёс заншилтай бурхны шашин
салшгүй холбоотой юм л да. So Mongolia actually Buddhist country. Монголчуудыг ялгах өвөр мэд шинжийн нэг хэсэг нь бурхан шашин. Buddhism. So therefore Buddhism is one of the important aspects of Mongolian identity. It is. Like Tibet, Tibetan. Төвд ч бас. Buddhism is our бурхны шашин нь төвдүүд бидний нэрийн хууц гэж хэлж болно. Загалмайн шашинтай, лалын шашинтай төвд хүмүүс бас байдаг л да. Гэхдээ үндэсний хэмжээнд бурхны шашин хамгийн нөлөөтэй. Монголд ч гэсэн өөр шашинтай хүмүүс зөндөө байдаг. Тиймээс уламжлалт үнд зүйлээ хадгалж үлдэхийн тулд зөвхөн бурхны шашныг шүтгэхээс илүү тэгэр яагаад шүтгэх тухай мэдлэг боловсролыг түгээх нь чухал байна. Би бол христийн, юудийн, лалын гэд бүхэл шашинд хүнд итгэлтэй ханддаг хүн. Гэхдээ сайн мэдхийн хувьд гэвэл бурхны шашин ялангуяа налаанда уламжлал нь судалгаанд тулгуурласан байдаг. Олон эрдэмтэн судлаачид тэрний дотор шашин шүтлэггүй хүмүүс бурхны шашныг бүх зүйлийн шалтгааныг судалдаг боловсрол мэдлэгт суурилсан шашин гэж үздэг. Тиймээс буддизмын философи ялангуяа буддизмын психолог нь шашны бас боловсролын нэгэн хэсэг болдог. Энэ бол шашны биш академик сургалтын хэсэг болох учраас Монголд боловсролын системдээ оруулж болох юм. Энэ маягаар бурхны сургаалыг орчин цагийн хөгжилтэй холбон ууж болно. Yes, Mongolia. Тийм ээ. Өнөөдөр Монгол улс материаллык баялаг эрчимтэй бүтээдэг. Ардчилсан капиталист тогтолцоотой орн болохыг зорж байгаа. Ардчилсан капитализм нь хүн төрөлхтний туршиж үзсэн нийгмийн тогтолцоонуудаас хамгийн зохистой нь гэдэгт та санал нийлдэг үү? Тийм ээ. Би санал нийлнэ. Ардчилсан нь улс төрийн системийн хувьд хүн төрөлхтний ирээдүй систем. Сорийн ганц зам нь гэж би боддог. Энэ хорвогийн эзэд нь 7 тэрбум хүмүүс гэж би үздэг. Тэгжч өргөлж ярддаг. Улс үндэстний жинхэнэ эзэн нь ард түмэн нь болохоос аль нэг улс төрийн намын эсвэл шашны удирдагч хаан хатан биш шүү дээ. Өдөртөгчд гарч ирдэг, бууж буцдаг. Харин ард түмэн хизээд л оршдог. Тийм ч учраас би 2011 онд улс төрийн үүрэг хариуцлагаас өөрийгөө бүрэн чөлөөлсөн. Ганц бич биш, надтай зүг далай лам нь шашин төрийн тэргүүн болж ирсэн 400-ны настай уламжлал эцэс болсон гэж хэлж болно. Яагаад гэвэл би ард түмэн нь төрийн тэргүүнээ чөлөөт сонгуулаар сонгож, тэргүүн нь ард түмнийхөө өмнө хариуцлага хүлээдэг ардчилсан тогтолцоог байх нь зөв гэж үзсэн юм. Хэрвээ төрийн тэргүүн нь ажил үүргээ хийж чадах бол ард түмэн тэрнийг огцруулж чаддаг байх хэрэгтэй. Багсаг алдаа гардагч ардчилсан систем хамгийн шилдэг нь юм. Дээр нь капитализм хов хүнд өөрийгөө бүрэн дүүрэн дайчлах шинийг бүтээх эрх чөлөөг өгдөг. Харин төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгийн систем хов хүнд тийм боломж өгдөггүй. Харин ч хов хүний бүтээх хүсэл эрмэлзлийг хязгаарлалт. Гэхдээ капиталист системтэй орондоо эрх мэдлийг хууль батлах, хэрэгжүүлэх,
Тэдгээрийг хянах хараат бус шүүх засаглал хэрэгжүүлэхээр зохицуулах нь оновчтой болохыг хөгжсөн олон орны жишээ харуулж байна. Харамсалтай нь Монголд эрх мэдэл тэгж ялгагдаж чадахгүй. Ялгаа нь тодорхойгүй байна. Энэний тулд их ажиллах хэрэгтэй те. Тийм ээ. Гэгэнт юм ээ. Би энэ их хэрэгтэй. Дели, ялангуяа Дармсалад гадуур явж байхдаа хүмүүс нь уур уцааргүй. Хад жаргалтай явахыг анзаарлаа л да. Энэ тгэхт баян хоосны ялгаа асар их гэдгийг хүн бүр мэднэ. Тэгсэн хэрнэ хүн болго инээмсгэлж явах юм. Гэтэл монголчууд бид тэр бүр ингэж инээж инээмсгэлж явахгүй байна. Таны бодлоор юу улс үндэстнийг аз жаргалтай болгодог вэ? Гадны талын материал хөгжил нь дотоод сэтгэлийн хөгжилтэй хослсон байх учиртай. Баяжиж бид хөрөнгөтэй болохыг эрхэм зорилго болгох ёсгүй. Бид хүн болохоор өөр өөрийн мэдрэмж баярлаж, зовж, өрөвдөж шаналдаг сэтгэлийн хөдлөлтөй амьдч шүү дээ. Энэ бүхэн чинь бидний дотоод сэтгэл бодолтой холбоотой. Тийм учраас дотоод үн цэнэ гэдэг нь сэтгэл амр амгалан байхын үнд суурь юм. Харин мөнгө эрх мэдэл бол сэтгэлийн амр амгаланг авчирдаг юм. Заримдаа баяжиж хөлжин эрх мэдлээ цуцаадхах тусам санаа зовх асуудлууд нь улам нэмэгддэг. Ер нь тэгээд ч монголчууд та нар түүхэндээ дайчин зэрэг хүмүүс байсан учраас сэтгэл санаагаа баг зовоо чадна да. Жаргалтай амьдрахад материаллык хүчин зүйлээс гадна сэтгэлийн оюун ухааны хүчин зүйл их чухал гэж таасаа хэллээ. Гэтэл өнөөдөр манайхан улс төрийн нам, үзэл бодол, нутаг усаараа ялгарн талцаж, хэл амаа нэг л сайн олдсож чадахгүй байна. Бид ер нь яавал эв нэгдэлтэй амьдарч чадах вэ? Энэ асуултанд хариулахын тулд ганц улс биш. Бүх дэлхийг бүхэлд нь хамарч ярих ёстой болов уу? Би энэ талаар нэг тайван найзтай хэлж ил байсан. Та нар зөвхөн өөрийн намынхаа эрх ашгийг бодоод үндэсний эрх ашгаа хөсөрдүүлээд байна гэж. Яг энэ шиг нөхцөл байдал Монгол оронд үүсчгээд байж болно. Үзэл бодлороо нэгдэн нийлсэн хүмүүс зөвхөн өөрсөддөөгөө адил хүмүүсийн эрх ашгийн төлөө үйлчлээд байдаг. Гэтэл эрүүл хүч эрхэг Монголыг бүтээх нь бүх монголчуудын үүрэг шүү дээ. Гарцаагүй үнэн. Монголын бүх намуудыг цэцэглэн хөгжсөн оюун санааны эрүүл оршихуутай Монгол улсыг бий болгохын тулд хамтын хариуцлага хүлээх ёстой. Энэ бол бүх монголчуудын ашиг сонирхол нь байх ёстой. Монгол улс тусгаар тогтносон орны хувьд хятад, Орос улс дахь монгол цустай ахтундраа харж хандаж байвал зохилтой. Мөн материаллык баялаг, хөгжлийг хэдэн зууны түүхтэй уламжлал ёс заншилтайгаа хослуулах хэрэгтэй. Техник технологийн хөгжил, орчин цагийн боловсрал, бит эд хөрөнгө нь хүний бие махбодыг ая тухтай байлгадаг бол уламжлалт үн цэнэ бол сэтгэлийн амар амгалан мэдрүүлнэ. And traditional value brings inner comfort. Yes. Таны хэлснээс оюун санааны оршихуй ба шашин хоёр нь заавал цуг байх албагүй ангид зүйлс гэж ойлгогдлоо. Тэгэхээр аз жаргалтай амьдралд оюун санааны оршихуй. Таны удаа дараа ярьж ирсэн шашны бус ёс зүй яагаад тийм чухал болохыг та тодруулж тайлбарлахгүй юу? Хүний оюун ухаан амар амгалан байх нь эрүүл инх байх нэг чухал шалтгаан гэдгийг анагаахын эрдэмтэд нотолсон байгаа. Уур уцаар, үзэн ядалт, айдас түгшүүр бол эрүүл мэндэд хортой гэсэн үг. Оюун ухаан сэтгэл санааны амар амгаланг
дэлгүүрээс бодолтож авч болохгүй ш. Харин Монголын зарим дэлгүүрт зардаг юм болов уу? Гэхдээ манайд тэгж боддог хүмүүс харин байдаг. Буруу муу мухай юм хийчихэд сүмд очиж мөргөл үйлдэн мөнгөөр өргөл өгч өршөөл инэрлэх хүсдэг. Ийм зүйл бурхны сургаалд байж болох уу? Яаж байж болох вэ? Бурхны шашинд бүхнийг бүтээгч гэсэн ойлголт байдгүй. Буддаа бол зөвхөн багш. Буддаа биднийг зааж сурган сэтгэл оюуны амар амгалан яаж олох тухай заадаг. Нэгэнт бүтээгч биш болохоор Буддаа бидний үүлийг өршөхгүй. Бид өөрсдөө л зөв бодолтой, зөв сэтэлтэй байж өөрсдийнхөө ирээдүйг бүтээдэг. Хүн өөрөө хувь заяаныхаа эзэн болохоор ирээдүйн маань зөвхөн биднээс хамаарна. Хувь тавилан маань бидний гарт байгаа гэж Буддаа сургасан байдаг. Хүний амьдралд энэрхүү гэдэг ойлголт хэр чухал байр суурь эзэлдэг юм бэ? Учир нь манай оронд ядуу тарчиг золгүй амьдарч байгаа нэгнийг өмнөх амьдралдаа уйлдсан нүгэлт үлийнхээ үрийг эдэлж байгаа муу хүн гэж үзэх хүмүүс байдаг. Ийм ойлголт нилээд газар авсан болохоор гуйлагчин хүмүүстэй муухай харьцах хандлага их ажиглагддаг л да. Ийм байдлыг яаж өөрчилж болох вэ? Энийг би их буруу хандлага гэж хэлнэ. Энэ этгээгч гэсэн ядуу тарчиг хэрэгтэй кастын системийн дагуу тэдний карма буюу тавилан энийг юу ч өөрчилж чадахгүй гэж үл хошоодог. Nothing can be. That's your own destination. So that's Бурхны шашны өнцгөөс харвал энэ бол байж болшгүй буруу зүйл. So хүн бүр бурхан гэж Буддаа заадаг. Buddha nature. How important is to be Тиймээс хүн бүр ажилхан гэдгийг байнга санж байх ёстой гэж сургадаг. So those Баян чинээлэг элбэг дэлбэг амьдарч байгаа хүмүүс ч гэсэн бусадтай адил хүн болохоор шургуу ажиллаж хөл мөрлөхөө өмөрдөж болохгүй шүү дээ. Боломжтой нь боловсрал эрүүл мэндийн тус тэмийг дутагдж байгаа нэгэндээ өгөх ёстой. Тэгэхээр ядуу тарчиг нэгнийгэ тавлингаа үүрч үүлийн үрээ эдэлж байна гэж хэзээж хэлж болохгүй. Ёстой болохгүй. Буддаа өөрөө ядуу зүдүү өвдсөн зовсон хүмүүст өгөөмөр ханддаг байсан. Нэг удаа Буддаа хөсөр хаягдсан өвчтэй хүний халамжилж хөлийг өөрөө угааж үнэн жишээ ванда усанд явуулсан байдаг. Гол нь өөрөө бусадтай үлгэрлж байгаа нэр шүү дээ. Монголчууд бидэнд энэ чанар дутаад байгаа гэж би боддөг юм. Монголчууд ч хэлдэггүй төвдүүд бидэнд ч гэсэн энэ чанар дутагдаж байгаа. Магадгүй хэрхэн зэнта өндөр зарим лам нарт ч гэсэн дутагдаж байгаа. Тэд ядуу хүмүүст ойртож туслахад өөрсдийгөө хэтэрхий ойдны гэж боддог байх. Энэ бол буруу. Маш буруу зүйл. Аль шашинд тухайн нийгэмдээ буруу ойлголт төрүүлэх ийм хандлага байгаа нь ажиглагддаг л та.
манай шашны зарим сүм хийдийнхэн энэ тал дээр анхаарах цаг нь болсон. Бид буруугаа ойлгож өөрчлөгдөх ёстой. Өнөөдөр монголчууд бид мухар сүсэг шашин хоёрыг ялгаж салгаж ойлгох шаардлагатай болчиход байна. Аливаа үйлийг хийхэд сайн муу өдөр гих заншил бий болоод байна л да. Жишээ нь ийм өдөр үсэд сулж болохгүй, тийм өдөр аян замд гарч болохгүй гэх мэтчилэн. Таны муу өдөр ер нь хэзээ байдаг юм бэ? Энэ талаар бурхан багш их тодорхой хэлсэн байдаг. Үйлийн үр буюу карма гэж. Бүх зүйл өөрөөсөө шалтгаалх болохоос аль нэг од гарыг өдөр шөнөөс үл хамаарна. Өөрийн хорвоот мэндэлсэн шөн онцгой од гэсэн тухай 5 дугаар далаалам намтартаа бичсэн байдаг юм. Төгс өглөө хэсэгт тэр нэг төрсөн энэ өдөр бас нэлээд олон нохо гөл гөлсөн гэж дурдсан байдаг юм. Тэгэхээр өдөр бүр сайх өдөр байх нь. Та бөөгийн болон бурхны шашин хоёрын ялгааг хэлж өгөөч. 1930-ад оны үед буддын сүм хийдийг нурааж сүйтгэж эхлэхээс өмнө хүрээний лам нараа цам харайх гэдэг бүжиг бүжиж шашны ёслол үлддэг байсан. Тэр нэг талаараа бөөгийн зан үйлтэй надад адилхан санагддаг юм л да. Та энэ хоёрын ялгааг тодруулаач. 7-8 дугаар зууны үед бурхны шашин орж ирэхээс өмнө төвдөд боо мөргөлтэй төстэй эртний бөөгийн шашин гишүүддэг байж. Тухайн үед Төв Азийн орнуудад ч гэсэн бөөгийн шашин зөөнхөлж байсан. Уг шашинд юуг ариун дагшин гэж заасан тэрийг шүтэж сүсгэлдэг байж. Бурхны шашин төвдөд нэвтэрсэн ч эхэндээ хүндрэлтэй асуудлууд их гардаг байсан ба зарим тохиолдолд бүр сөргөлт өнч үүсч байсан. Мэдээж өөр улсаас энэ төрлөөс шинэ шашин орж ирэхэд уламжлалт шашнаа шүтдэг хүмүүс эсэргүүцэл үзүүлэх нь тодорхой шүү дээ. Гэсэн хэдий ч цаг хугацаа өнгөрөх тусам Буддагийн сургаалыг хүмүүс эергээр хүлээж авах нь ойширсан байгаа юм. Тэгээд Төвдийн хаад Буддагийн сургаалыг бүрэн хүлээн зөвшөөрсөн юм. Гэхдээ Буддын шашны үзэл санаа философи Төвдийн уламжлалт шашнуудын нэг болох бөөгийн шашинд үлэмж ихээр нөлөөлсөн. Энэний үр дүнд өнөөдөр төвдөд бурхны шашинтай маш төстэй бөөгийн шашныг шүтдэг хүмүүс одооч олон байгаа. Ухаалаг үндсийг Mobicom-оос авдаг. Та аль ч оператрийг хэрэглэж байсан хүүгүүд лизингээр ухаалаг үндэс таних. Мөн дээрээс нь бид танд Mobicom-ын үнцэнтэй дугаарыг үндсэн үнээр нь санал болгож байна. Та яг одоо 182222 дугаар залгаж авлаарай. Mobicom. You have on charging. Та өөрийн гэсэн charging-тэй гэсэн. Charging. Charging. Чожуну? Ойес, чожун. Тийм ээ. Гэхдээ буддистууд бид чожунд тийм ч их аж холбогдол өгдөггүй. Энийг орон нутгийн сахиус гэж ойлгож болно. Будда Дарма Санга. Чожун бурхан, ном, ховор гэсэн гурван эрдний тоонд багтдаггүй. Энэ бол лам уургаас хамаагүй өргөн цар хүрээтэй ойлголт. Бурхан, ном, ховор гэдэг нь гурван өөр хэлбэрч гисэн агуулга нэг. Anger, ignorance, чоочнд хайр сэтгэл,
уур хилэн, бардам цан, атаж өтөө гэд хүмүүнд байдаг бүхий л сэтгэлийн илэрхийлэл бий. Бурхны шашинтнууд бурхан, ном, хувраг гурвыг орчлын ертөнциос чөлөөлөгдсөн учир шүтдэг. Чошун бол чөлөөлөгддөг. Шүгдэн гэж яг юу гэсэн үг юм бэ? Шүгдэн үү? Шүгдэн бол сайн муугаар хэлүүлсэн их эргэлзээтэй зүйлс. 5-р далай ламын үед бий болсон 400 жилийн настай ойлголт. They consider described this spirit is something Дуулба данзан гэдэг нэгэн лам буруу ёроол 50 мөргөж залбирснаас болж өөрөө чөтгөр буюу шүгдэн болж хувирсан гэдэг юм. 5-р далай лам шүгдэнг маш аюултай хүн өлтөө чөтгөр гэж хэлсэн байдаг. Та сая буруу ёроол залбирлаас болсон гэж хэллээ. Тэгэхээр буруу ёроол чөтгөр залбирвал хүнд өөрт нь муугаар нөлөөлдөг гэж ойлгож болох уу? Тэглгүй яхав. Жишээ нь хүн ямар нэгэн сайн үйл хийгээд би сайн үйл хийсэн юм чинь одоо ариусн буянтан болно гэж залбирвал буруу утж байгаа нь тэр. Ингэж залбирах их хортой. Нэг удаа би өөрөөж гисэн ийм бодолтой залбирч байсан тохиолдол би. Ингэж залбирснаар би өмнөх далай ламнараа гутаасан гэж хэлж болно. Нэмэрхүү бодол дээр залбирх нь маш хортой гэж 5-р далай лам онцгойлон анхааруулсан байдаг юм шүү дээ. Ингэж залбирч мөргөл үлдхийг 13-р далай ламч гэсэн хоригдсан. Миний залуу үеийн маань багш нарын нэг ингэж залбирдаг байсан гэж дуулддаг байлаа. Гэхдээ тэр анд нөхрийн хуваар бусдын төлөө гэсэн сэтгэлтэй залбирдаг байснаас би аврын хамгаалагч болъё гэж бодож залбирч байгаагүй. So I also then follow him. In spite of my 1951-с 1970 он хүртэл би тэрний жишгийг дагаж мөргөл үйлдэг байсан ч гэлээ. Дээгүүр зиндааны багш нар маань дэрнээс их зайгаа барьдаг байсан болохоор шашны үүх түүхийг судалж эхэлсэн. Мэнгэж судалсны дүнд буруу бодол тээж залбирч болохгүй юмаа гэдгийг ойлгосон. Бас нэг зүйл гэвэл 5-р далай ламууд бас 13-р далай лам шашны альва хэсэг бүлэгт ялгахгүй залбирдаг байсан. Тэдний нэгэн адил маш олон эгэрсэн хувиргууд альва бүлэгт хамрагддаг байж. Гэхдээ өөр бүлэгт хамаарахын төлөө залбирдаг багштар байсан. Тэдний хувьд тухайн урсгалаа шүтсэн бол өөр урсгалын аль нэг элемент нь татагдчих болохгүй гэдэг. Жишээ нь Нэмүү шашинтай гэр бүл төрсөн мөртлөө Гэлубэ бурхныг шүтсэн бол эргэж Нэмүүтэй холбогдох ёсгүй гэж заадаг. Өмнө нь төвдөд бурхны шашны маш олон урсгал сект байсан болохоор хэрвэл тэмцэл зодон цохон их гардаг байсан. Яг өнөөгийн шийд сүнит муслимуудын зөрчил шиг сектерээ талцаж хуваагдж байгаад ширүүн тэмцэл өрнүүлдэг байж. Энэ их буруу зүйл. Гэлүү, нэмүү, саж,
гүйж урсгал цөм боддод итгэдэг. Тэгэхээр урсгалдаараа хуваа гэдэг сүсэглэж бишрэх гэдэг их буруу зүйл. Your Holiness, I have some. Дээр хингэгэн тэмэн. Би зүгээр мах цуснаас бүтсэн игэл хүний хуваар танаас нэг зүйл асуух гэсэн юм. Амьдралын үн цэнэ гэж жухам юг хэлдэг юм бэ? Аз жаргал гэдэг бол амьдралын үн цэнэ гэж би ойлгодог. Тэгж сургадаг. Жаргалтай амьдрахыг хэлж байгаа юм уу? Тийм ээ. Хүн өрсөлдөгчөө дарж альва залха арга чарга хэрэглэн арай гэж сонсондоо хөрвөл энэ бол зуурдын жаргал. Насан туршийн жаргал явж биш. Through such method, long run will not bring. Харин хүнд тусламж хэрэгтэй бол бусдынхаа төлөө зүтгэж чадвал бусдыгаа ядаж хорлохгүй байж чадвал аз жаргалтай амьдралд хүрэх боломж нээгддэг. Ингэж амьдарч чадвал насны эцэстээ би аль байдгаараа хүнд тусалж явлаа. Утга учиртай амьдарч чадлаа гэсэн бодол төрж хүн үгээр хэлхийн аргагүй аз жаргалтай болдог. According my own capacity, I done. Харин хөрөнгө мөнгө алдар нэрийн төлөө энэ насаа хилээсэн хүнд насны эцэст эргэж дурсах юу ч үлдээгүй байдаг. Тэр их алт мөнгө алт эрдэнэс эрх мэдэл тэрнийг үхлээс мулталж чаддгүй юм шүү дээ. Харамсалтай нь манай оронд эрх мэдэлтнүүд зөвхөн өөрийнхөө сайн сайхны төлөө зүтгэдэг. Үр дүнд нь авилга гаарсан. Энэ мэд байдлыг хэрхэн зогсоох талаар таны бодол юу вэ? Авилга гэдэг дэлхийн нийтийг амарсан хор тавдар болчиход байна. Энтхэг хятад гээд олон чуранд энэ асуудал газар авчихад байгаа. Харин жижиг орнуудад авилгын асуудал хаач ч гайгүй байдаг болов. Ард иргэдэд боловсралтай, эрүүл нийгэмтэй, зохих хуулийн засаглалтай, хараат бус шүүхтэй, хамгийн гол нь чөлөөт хэвлэл мэдээллийн хэрэгсэлтэй байж л авилгыг таслан зогсоож чадна шүү дээ. Буруутай гулхайтай бүхэн нуугдмал байдаг. Энийг илчилж олон нийтэд мэдээлэх хэрэгтэй. Ингэж байж л бүх зүйл голдролд ордог. Бас эрх чөлөөг хизээж мартаж болохгүй. Зөвхөн эрх чөлөөтэй нийгэмд дээр хэлсэн зүйлс хэрэгжих боломжтой. Гэхдээ эрх чөлөөг буруугаар ашиглаж болохгүй. Чөлөөт хэвлэл мэдээлэлтэй хараат бус шүүх засаглалтай байх нь хамгийн чухал байдаг. Монголчууд бидний дунд төлөв даруй байж чаддаггүй. Их онц хорох дуртай, эдийн шуналтай олон хүн байна. Харин энэ орны хүмүүс мөн танай лам нар маш даруй, их төлөв төшөө улс юм. Даруй зан ер нь хэр чухал зан чанар вэ? Маш чухал зан чанар. Хүн даруй байх нь угаасаа өөрт нь маш хэрэгтэй. Би хүмүүстэй уулзахдаа далай ламын хуваар биш. Дэлхий дээрх 7 тэрбум хүний нэгэн хуваар уулзаж ярилцахыг хичээдэг. Би тэднийг ахыгч дүүгээс минь өөрцгүй эгэл хүн гэж хардаг. Хүмүүс ч намайг өөрсдөөс нь ялгаагүй хүн гэж хараасай гэж боддог. Бид цөмөрөөл хүмүүний дүрийг олж төрөгсөд хэрвээ би өөрийгөө бэ далаалан бүхнээс дээгүр гэж бодож эхэлбэл тун ганцаардсан гунигтай нэгэн болж хөвөрн шүү дээ. Олон мянган сүсэгтэн өмнө тань залбирч таны хараад л бүхийж
залбираад байхад та яаж ийм байр суурьнаас хандж чаддгаа тайлбарлаач. Та өөрийгөө яагаад заавал эгэл хүмүүний нэг гэж харддаг юм бэ? Далаламч гэсэн хүн шүү дээ. Мэд дандаа анхдагч төвшөндөө бууж байх ёстой. Тэнд энэ дэлхийн 7 тэрбум хүн яг адилхан хүмүүс. Ямар ч ялгаагүй. Харин дараачийн төвшөнд ялгаа нь асар их. Арьс өнгө, сүсэг бишрэл, баян ядуу гэнгээл. Монголчууд сая хүн амтай билээ юу? Гурван сая. Энэ 3 сая хүн сүсэгтэй, сүсэггүй, буддист, христ, муслим, баян ядуу, ухаантай, даруу гэд хоорондоо харилцсан адилгүй юм. Тиймээс энэ 3 сая хүн болгонд байдаг зүйлийг харах хэрэгтэй юм. Шашин шүтлэг яс үндэс гэлгүүгээр цөмөрөө л оюун ухаантай хүмүүс гэдгийг санах ёстой. Хүнийг хүн гэж харж чадвал ямар ч ялгаа байдгүй юм шүү дээ. Өөрөөр хэлбэл би 7 тэрбум хүн цөмөрөө ямар ч ялгаагүй хүн л гэж хэлэх гээд байгаа юм. Бид 7 тэрбум уу нэгдмэл байх хэрэгтэй. Би чухамдаа энийг л аминчлан захимаар байна. Яаж гэсэн тэдний нэг. Ингэж бодож байж л би олон найз нөхдтэй болж чадсан. Хэрвээ би бол гэгэрсэн далайлам зөвхөн ариун сэнтидэл залрах ёстой гэгэнтэн гэж бодвол төлийн ганцаардмал амтэн болох байсан юм шүү дээ. Бүх насны хүмүүсийн боловсролын талаар та юу гэж боддог вэ? Таныг боловсролд маш анхаардаг гэдгийг таны ярилцлагуудаас би үргэлж харддаг. Боловсрол зөвхөн хүүхдүүдэд хэрэгтэй зүйл биш. Бүх насны хүнд хэрэгтэй. Та энэ талаар өөрийн бодлоо хуваалцаач. Боловсрол гэж мэдлэгээ гүнзгийрүүлэхийг хэлнэ гэж би хувьдаа боддог. 13 дугаар зууны үед амьдарч байсан төвдийн нэгэн их багш хүн өхөн өхлөө суралцдаг гэж хэлсэн байдаг. Боловсролыг гэгэрэл гэж хэлж болох уу? Хүн ер нь яаж гэгэрэлд хүрдэг юм бол? Боловсрол болон гэгэрэл ялгааг та хэлж өгөхгүй юу? Гэгэрэлийг янз бүрээр ойлгож болно. Боловсролтой хүнийг боловсролгүй хүнээс илүү гэгэрсэн гэж ойлгож болно. Шинжлэх ухааны салбарт эрдэмтдийг гэгэрсэн хүн гэж хэлж болох бол оюун бодол бодрол бясалгалын хувьд буддаг гэгэрсэн хүн гэдэг. Тэгэхээр гэгэрэл гэдэг бол гүнзгийрсэн мэдлэг боловсролыг хэлж байгаа юм. Будда as an enlightened person that is something very deeper level. Монгол оронд их түгээмэл байдаг нэг зан үйлтэй холбоотой асуулт танаас асуух гэсэн юм. Хүн нас барахад монголчууд лам дээр очиж хойтхыг уншуулдаг. Лам талигачийн алтан хайрцгийг нээгээд бүрлээчийг зурсан зураг төөргөөсөө тийм хугацаагаар урт насалж эсвэл богино насалж гэж хэлдэг. Энийг юу гэж ойлгох вэ? Хэрвээ хүнийг хугацаанаас илүү эсвэл дутуу насалж гэж хэлж болдго юм бол ягаад заавал нас барсныхан дараа хэлдэг юм бэ? Амьд байхад нь хэлж болдго юм. Тухайн ламаас нас уусан дээр юм байна. Би мэдэхгүй юм. Та энэ зан үйлийн талаар мэдэхгүй гэж үү? Мэдэхгүй ээ. Зурх ажтал тиймэрхүү үйл хийдэг үз. Би зурха ухааныг хүнддэгдэгч айхтар эдгэдэг хүн.
culture of astrology, but I do not believe much. Бурхны шашныг төвд хэл дээр заадаг болохоор төвд хүмүүс төвгөө ойлгодог. Харин Монголд тиймгүй. Яг юу зааж байгааг төвд хэл мэддэггүй бол энгийн иргэд ойлгож чаддаггүй. Тиймээс Бурхны шашны сургаалыг Монгол хэл дээр заавал зүгээр биш үү? Энэ талаар таны бодол? Тийм ээ. Хэлний асуудал яалтчгүй тулгарч байгаа асуудлууд нэг шүү дээ. Бурхны шашны сургаалыг монгол хэлний хөрвүүлэх дээр. Бид 10 жилийн өмнөөс бурхан багшийн сургаал болох Ганжуур Данжуурын 300 гаруй бодисуудрыг англич төрүүлжүүлэх ажлыг эхэлсэн. Үндсэн 3 хэсэг товаасан. Шинжлэх ухаан, гүн ухаан, мөн шашны тухай сургаалууд. Шинжлэх ухаан бол юниверсал. Түгээмэл ухаан. Хааж адилхан. So the science Ганжуур Данжуур дах хүмүүний оюун ухаан. Бие махбодын талаар өгүүлсэн бодийг бид шинжлэх ухааны төрөлд багтааж шашны бус боловсролын салбарт ашиглаж болох хэсгүүдийг түүж англисан. The first part, your science. So that now some 10 жилийн өмнө Америкийн хэсэг эрдэмтэд энэ судраас уншиж мэдсэн зүйлээ туршиж хүртэл үлдсэн байдаг. Which can be fit in secular education field. Өрдүн маш сайн гарсан. Өнөөдөр мэдхэх дэх төвд дөрвөгсдийн сургуульд буддын шашны шинжлэх ухааны хэсгийг хичээл болгон зааж байгаа. Гурхны шашин нөлөөтэй байдгийн хувьд Монголд ч гэсэн ийм туршилт төсөл амжилттай хэрэгжих байх. Буддын шашин шүтдэг, эс шүтдэг, эсвэл өөр шүтлэгтэй хүмүүс бурхны шашинтах шашны бус шинжлэх ухааны тайлбаруудыг сурч ойлгоход ямар ч асуудалгүй. Мөн хүн өөрийнхөө дотоод сэтгэлээ амар байлгахад бас суралцж болно. Хүний дотор нь амар амгаланг устгахч хүч нь бас байдгийг ойлгоно. Харин энэ тэрхүү сүйтгэгч хүчийг барьж сэтгэл хөдлөлийг дард сурахын тулд хүн мэдлэг боловсралтой сэтгэлээ хянч чаддаг байх ёстой. Эцсийн бүлэгт энэ бол хойд дүрийн тухай биш. Нирванагийн тухай биш. Ердөө эрүүл сарвал, сэргэлэн цовоо, аз жаргалтай амьдрах тухай заасан ухаан юм. Одоо энэ миний сүүлийн асуулт. Та Монгол сүсэгтэн олондоо хандаж юу захиж хэлэх вэ? Б. Бурхны шашинтнуудтай Төв, Монгол, Хятад, Япон, Солонгосын хүн бүрд хандаж бид бүгд 21-р зууны буддистууд байх ёстой гэж хэлдэг. Сохроор шүтэж бишрэх биш. Буддын шашин гэсэн цогц системийг бүхэлд нь ухаж ойлгосон тийм сүсгтнүүд болъё гэж захимаар байна. Хуучин шигэ учир утгыг нь ойлгоогүй
зүгээр л боддог шүтдэг гэж ярьж явдаг үе өнгөрч байна. 21-р зууны сүсгтнүүд үед байнга өөрсдийгөө боловсруулж сурч боловсрохдоо тогтмол анхаарах хэрэгтэй. Монголын эхэр ахын дүүстэй далай гэж монгол нэртэй хөвд энийг л захих байна. Далай гэж юу гэсэн үг юм бэ гэж надаас асуухаар бэ энэ бол монгол үг шүү гэдэг юм. Та нар эрхчлөөд төлс. Мөн танаа улсын эдийн засаг хангалттай хөгжиж байна. Мэдээж хэрэг хүндрэлтэй асуудлууд байлгүй л яхав. Гэхдээ ерөнхийдөө хөгжиж байна гэж би харж байгаа. Тиймээс танаа орны өмнө сайн сайхан ирээдүй байгаа. Гэхдээ хөгжил цэцгэлтийг зөвхөн материаллык талаас нь харах бас дотоод сэтгэлтэйгээ холбож ойлгож хөгжүүлэх ёстой. Тэгсэн цагт монголчууд үнэхээр аз жаргалтай ард түмэн байж чадна. Танд маш баярлалаа. Дээрхийн гигантэй минь. Баярлалаа. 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 Залуу гэр бүлийн хувьд хоёулаа ажилдагч